Хай хай. Админ нь маш завгүй байгаад тогтсон өдрөө ялагчдаа зарлаж амжсангүй. Үнэхээр уучлаарай. Ялагчдаа зарлахын өмнө заавал нэг зүйл хэлмээр байлаа. Миний хувьд төсөөлснөөс маань дэндүү олон үзэгчид оролцлоо. Ийм олон хүнээс гурван хүнийг баярлуулна гэдэг хэцүү сонголт байдаг юм байна. Болдог бол бүгдийг нь л баярлуулмаар байлаа. Тэгэхээр аль болох чадлаараа яаж та нарыгаа баярлуулах талаар зөндөө бодлоо. Энэ удаад туршлагагүй админ нь бүх сэтгэгдлээ өөрөө уншиж үзээд тэр дундаас гурван ялагчаа тодруулчихсан. Дараагийн удаад ялагчдаа рандомоор тодруулж байх болно. Ялагч болсон хаягийн эзэд рүү чат явуулсан байгаа, хариу бичээрэй. Тэгээд дараагийн тэмцээнийг өөрийн боломждоо тааруулаад шууд зарлая гэж бодлоо. Хэрэв гэр бүл нь эсвэл өөрөө жижиг том хамаагүй хувийн бизнес эрхэлдэг бол бичлэгийнхээ дундуур үнэгүй зар оруулж өгье гэж бодлоо. Оролцох хүмүүс нь энэ бичлэгийн сэтгэгдэл хэсэгт тухайн бизнесийнхээ талаар товчхон бичиж үлдээгээрэй. Аа бас мэдээж сувагтаа subscribe-аа дарсан байх ёстойгоо бүү мартаарай. Ялагч зарлах өдрийг тесэн ядан хүлээж байсан бүх үзэгчдээсээ дахин дахин уучлалт гуйя. Сувгийг маань үздэг, бичлэг бүрийг хүлээн үздэг бүх үзэгчдээ бүр маш их баярлалаа. Админ нь та нартаа зөндөө хайртай шүү.